Тэгээд одоо энэ номынхаа баярыг хийж байгаа буруу залуудаа бүгдээрээ нэгжсэн сайхан алдагдчлалтаар бас сэтгэлийн урам хайрлая гэж бодож байна. Монголын яруу найргийн нэн шинэ үеийнхний төлөөлүүлсэн гурван найзын номын хорин болж өнгөрлөө. Эдгээр залуус бол Гомбын сэрүүдийн нэрэмж чагналт яруу найрагч Шминжин сайхан Алтан Уд 2013 наадмын шилдэг үтээлийн эзэн Ган Болдын баяр яруу найрагч Э Ган Тулга нар юм аа. Тэд өөрсдийн гаргасан номуудынхаа нэрээр буюу Шувуудын айд, Навчис залбирхад, Хөхтөөрөх танихгүй цэцгийн үр дэлгэрнэ хэмээн номын хурмаа нэрэгдэжээ. Гаргалаа да. Тэгээ хөх гэдэг өнгө бол монголчуудын эрхэмдээд өнгө байдаг. Хөх тэнгэр, хөх хадаг, хөх ус гэх юм уу. Тийм учраас намаа би хөх тойрог гэж ярилсан. За, ямар ч юм шүгэн нам нам бол хөх нам байгаа. А гооны шүгэн нам бол ахны нам байгаа. Тэгээд бас шүгэн нам айч болсон гэсэн үг байна. Тэгээд энэ маш байдлыг хэсэг хүлээж авсан. Аа тэгээд одоо манай хамтдаа бас хийсэн ба. Тэгээд энэ намын баярын онцгой нэг юм бол арийн болсон. Аа нэг бүтээл номын алтан шагнал авсан байгаа. Энэ бас баяр дээр баяр мэндийн цаагаар байсан. Монголын яруу найрагт хүч төрөн орж ирсэн эдгээр залуусын тухай судлаач хүмжийнхэн одоо нэгэнт дуугарх болсон. Тэд бол анхны номын догтлол эмзэглэлийн ардаа орхиод одоо жинхэнэ уран бүтээлч болцгоосон хэмээн болор цомын эзэн яруу найрагч Арлааны Эрдэнэ очир онцсон юм аа. Ер нь эдний үеийнхний танаа үеийнхний үеийг сайн мэдэн шүү дээ. Уран бүтээлийнхний хувьд хүнийхэн хувьд уран бүтээлийн үнцэн тэгээд нөхөрлөл бүх юмар сайн мэднэ. Энэ номнууд бол 2-3 дахь бүтээлүүдний учраас анхны номоо гаргаж байгаа тэр хүүхдийн баяр хөөр тэр юм хилдэг давчихсан. За юу гэдэг хүн өтөргөө шүүмжлэвэл юм уу эсвэл хүн их хөөрг хин тийм хилдэг давсан улсуудын ном гэж ойлгож болно. Өөрийнхөө бүтээлийн үнцэн угийнжин утгын үнцгэл энтрийнхээ хэр хэмжээг бас өөрийнхөө үнэл хэрнийх үнэн үнэлэмж байдаг. Тэр үнэн үнэлэмжийг өөртөө тавьж эхэлж байгаа. Бараг тавьдсан байх ёстой. Ийм уу. Тэгэхээр дараа дараагийн номнууд нь үнэлгчд болоод уран бүтээлийн судлаач хүмүүс мэрэгжлийнхэнд улам л цаашааг үнзгэрийн үнэлгдэх байхаа л гэж бодчихлоо. Яруу найргийн оргилууд өөр өөрсдийн зам мөрөөр тэмүүлж байгаа эдгээр залууст хүрх оргил нь энүүхэнд бий гэсэн сайхан өрөөлийг энэ хүү номын хуримд цугларсан Ахмад уран бүтээлчд хилж байсныг энд дурдахад сайхан байна. Бид найргийн торгон мэдрэмж нэлийн сайтын Монгол ур хийсэх гэж хүмүүдэгдэг. Үүнийг бол ган тулах хуу нэлийн бодож хийсэн байна. Төр үчийн тэр тэмдэгдэг номоч бас иймэрхүү харагдаж байсан санаж байна. Маш их хүчтэй давлгаалж Монголын утга зохиолд орж ирсэн төдийгүй ертөнцийг харах үнийн энэ амьдралын зөө тогтол мөн тогтлыг таньж мэдэх тэр өөртөөх нь төсөөллүүд их санаа.